болдгоод нэг нөхөр танаа бас энэ гадаад төргийн сайд байсан нөхөр л дөө. Би аюулгүй зөвлөлд удахгүй нэг бичиг өгнө. Тэрийг бас үзүүлнэ. Ноцтой юм ярьлаа. Юу юу ч гэнэ үү? Хоёр жоохон хүүхдийг авто нээчтэй шатаагаад алдсан байгаа шүү дээ. Тэр зоргийн гэдэг нэрээр тэр үе шатаж өгсөн үнэн. Харин хин шатаасны мэдхгүй. Тагнуул шатаасны уу? Эсвэл энэ хоригч юм шатаасны уу? Би нотлох баримтын үндэсний телевизээр хараа хаалгалж ирсэн. Дээрээс нь энэ телевизээр гарч ирээд мэдгэл хийж байгаа тэр хүнийг нэргүү гэдээсэн. Нэргүү биш, нямаа гэдэг хүн байсан. Нямаагог би мяс мэднэ л дээ. Тэгэхээр энэ болгоныг ингээл ажиглаад байгаа. Тэр хөөрхий гэр бүлийг одоо өмөрөх хэрэгтэй байна л да бас. Хохирогчдыг бас бодмоор байна. Тийм учраас би энэ дээр бас та нэгэнт ерөнхийлөгчийг төлөөлж орж ирж байгаа учраас цаашаа дамжуулж хэлээрээ. Их ноцтой юмнууд явж байгаа шүү цаана. Би хэд хэдэн асуудлыг аюулгүй зөвлөлийн наримчиг ангийнхаа хүүхэд ганс өх гэдэг нэг буурал толготой миний анд байгаа. Тэрнлөө би өргөдөл явуулна. Цаашаага тэр миний ахад өгүүлээрээ. Одоо над руу дайрч байдаг, гүтгэж байдаг, доромжилж байдаг энэ баасан хүүхэд нэг гişүнийг одоо ёс зүйн хоронд өгдөг юм уу яадгийн. Тэр шудраг босыгын хонголоор тэр хонгол бол үнэхээр эрүүдэн шүүдэг, дуртайгаа хийдэг. Тэр цаг үед нь би 5 жил тэр хонголоор нь орцсон юм аа баасан хүү. Тийм учраас өнөөдөр нэг одоо чи энд нэг хонголынхаа төлхөр барьдаг хүмүүсээс судлаа өнөнг мэдээл авчгаад энд хүнийг сөрдүүлдэг цаг дууссан. Баасан хүү минь чи ойлгооч. Чиний ингэж үүмүүлдэг шудраг бусын хонглын бүрэн их төлөөлөгчийн ажил хийдэг цаг дууссан. Одоо чи их хурлын гишүүний ажилдаа ор. Өнөөдөр бид хүний хувь заяа ярьж байна. Өчтөр байнгын орон дээр одоо өөрөө ирээгүй бид ярилцсан. Одоо үнэхээр гим зэмгүү гэж олон төмөн бүрэн итгэж байгаа. Хууль зүйн сайд нь уучлалт гуйцсан. Чимгээ содном даржаа гэж хоёр залуу. Өнөөдөр одоо тэр хорих байгуулаад ял эдлээд маш хүнд байдалд байна. 400 хоног тэр Төв аймгийн Мөрдөнгийн подвалд эрүүдэн шүүгдээ тамлагдаад бүх шүдэн унаад үнэхээр тэр залуучуудыг бол үнэхээр Монголын төр өнөөдөр үүлийн үдцсэн байгаа. Би Эрдэнтед очисон саяхан. Одоо содон даржаагийн аав ээж уулзж байна. Үнэхээр цөхрөнгөө барцсан хүмүүс уулзж байна. 2 хоногийн өмнө би Дорногов очлоо. Чимгээгийн ээж эгч дүүнэр үнэхээр энэ настай хүмүүс бол зөхрөнгөө барцсан. Үнэхээр Монгол улсын төр өнөөдөр иргэдээ ийм байдлаар оруулчаад тэгээд юу ч болоогүй юм шиг хуулийн заалт яриа сууж ирж болохгүй байна. Энэ тал дээр одоо өчтөр бид дээш үхээс тайлбар авсан. Тэгэхэд хэлж байгаа байхгүй. Одоо бол прокурор эсвэл биш жирүүлэх өөр зам байхгүй. А эргээд бол дээш үхтэрэ бол дээш үхээ өмнөх дарга нь өөрөө эрүүгийн танхимыг хурлдуулсан учраас бүх гишүүдийн хуралдаан хийх юм болцоо шат байхгүй. Одоо яг төрүүн шийдвэр гаргасан тэр эрүүгийн танхимын 5 шүүгч дахиж энэ асуудал дээр шийдвэр гаргах ийм л арга зам үлдсэн гэдэг ийм ухардлыг ярьж байгаа байхгүй. Гэхдээ энэ чинь Монголын төр шүү дээ. Гэхдээ цөмөрөө энэ дээр одоо нэг эрүүл ухаанаар бодоод нэгэнт өнөөдөр алдаа гаргасан тэр дээд шүүхийн тэр энэ хэргийг шийдсэн тэр шүүгч нь өнөөдөр огцрох ёстой байхгүй юу? Ард хүмүүс бол маш их бүгэнтэлтэй байгаа шүү дээ. Өнөөдөр бол үнэхээр тэмцлийн ямар ч хэлбэр шилжихэд бэлэн байгаа. Тэгэхээр өнөөдөр төрд ажиж байсан төрийн өндөр алба хашж байгаа энэ төрийн өмнө үүрэг хариуцлагатай ийм дээд шүүхийн шүүгчнэр өнөөдөр ёс зүйн хариуцлага хүлээгээд зайгаа тавьж өгөөд тэр дараагийн шүүгчнэр нь томилогдоод ингээ энэ хэргийг яаралтай өн зөвөөр шийдэхин зайшгүй шаардлага байнаа.